Баян хонгор аймгийн хүүхэд гэр бүлийн хөгжил хамгааллын газраас бэлгийн цогц боловсрал ба үетингийн сургагч бэлтгэх сургалтыг хамтдаа төрийн бас байгууллагатай хамтран 2024 оны 4-р сарын 20-ос 23-ны өдрүүдэд зохион байгууллаа. Сургалт Баян хонгор сумын 8 ерөнхий боловсролын сургууль Политехник коллежийн 30 суралцагч хамрагджээ. За хамрагдж байгаа хүүхдүүд маань бол 1-дүгээрт өөрсдийнхөө сайн дурын үндсэндээ хамрагдж байна. 2-дугаарт нь сургалтанд хамруулахад нь эцэг эхийн зүгээс л дэмжиж байгаа. За сургалтанд хамрагдсан хүүхдүүд маань 1-дүгээрт эндээс одоо дэлхийн одоо бэлгийн цогц боловсролын олон улсын харгазсан удирдамжийн гаргасны дагуу 3 өдрийн сургалтанд сурсан мэдсэн зүйлээ өөрийн үетингийн найз нөхдөдөө хүргэх, мэдээлэл дамжуулах, тэднийг холбон зочлох, илгээх төрөл бүрийн одоо сургалт, уулзалт, бүлгийн ярилцлага, хилцүүлэг төрөл бүрийн ажлуудыг бол зохион байгуулж явуулах болно. За тэгэхээр энэ өнөөдөр манай өсвөр үеийнхэнд бол өсвөр үеийнхэн гэдэг маань бол ер нь бол 10-19 насныхны өсвөр үеийнхэн гэдэг өсвөр үеийн насанд бол шилжилтийн нас, ялангуяа бие физиологийн өөрчлөлт гарах, сэтгэл зүйн өөрчлөлтүүд гарах, хүсэл бодол, мөрөөдөл, сонирхолд нь өөрчлөлтүүд гарах зөвлөд маань маш их тохиолддог. Хоёрдугаарт нь манай өсвөр үеийнхний дунд бэлгийн харьцаанд эрт орох, бэлгийн замаар дамжих, халдварт өвчин тусах, охид жирэмсэн болох, хүүхэд маань хүсээгүй аа болох, бие биенийг одоо дээрлэх, за үерхэл нөхрөлийн харилцаанд асуудал гарах, үетингийнхэн бие биенийгээ дээрлэх, дарамтлах ийм зүйлүүд бол маш их байдаг. Тэгэхээр энэ бэлгийн цогц боловсролын хүрээнд зохион байгуулж байгаа энэхүү сургалтаараа дээрх бэлгийн цогц боловсролын агуулгуудыг мэдж авснараа хүүхдүүд маань 1-дүгээрт үнэн зөв мэдлэгтэй болох боломжтой, 2-дүгээрт нь өөрийгөө хамгааллах, аливаа хүсээгүй зүйлдээ үгүй гэж хэлж чадах чадвар эзэмшүүлж, тэгээ аливаа зүйлд хандахдаа хүнийг ялхурлан гадуурхтгүй, дээрхлэгтгүй, хүний эрхийн дээдлдэг, өөрийн эрхийг хүндэтгэдэг, өөрийнхөө үргийг биелүүлдэг ийм одоо зүйлийг эзэмшүүлж байгаа хамгийн нэг чухал маань өсвөр үеийнхэнд бид одоо бэлгийн цогц боловсролдоо өөрийн гэсэн үнэт зүйлтэй байхыг чухалчилж энэ сургалтаараа өгч мэдрүүлж байна. Тус сургалтаар өөртөө хайртай байх, өөрийн эрүүл мэндэд анхаарал тавьдаг байх, насанд хүрэх хүртлээр бэлгийн хавдлыг төвчих зэрэг өсвөр үеийнхний үнэт зүйлд тулгуурлан бүлгээр ажиллах, багаар ажиллах, жүжигчсэн тоглолт, дүрийн тоглолт цаашид сургалт хийх дадлага ажлыг зохион байгуулахад арга зүйн дэмжлэг олгосон юм. 4-р багийн гишүүн үетингийн сургагч Зулаа байна. Манай багийн суулсан юу бол гэр бүл төлөвлөлт гэж юу вэ? Жимснээс хамгаалах урт хугацааны аргыг сонгосон байгаа. Гэр бүл төлөвлөлт гэдэг нь бидний ёсноор бол зөв хүнээ сонгох, үерхэж үзэх, гэр бүл болох, болон цагийн нөө насны юу, хүүхдийн тоо болон хоорондох зай, өөрийн сонирхлаа мэдэх. Одоо бид нэр ингээд гэр бүлээ төлөвлөөд хинтээ үерхэх, хинтээ суух гэдгээ таниж мэдээд хүүхдийнхээ тоо болон хоорондох зайг төлөвлөж сурах нь гэр бүл төлөвлөлтөд гэж тав билээ зургайлаа гэж хүсэ. Манай сонгож авсан сэдв бол гэр бүл төлөвлөлтийн ач холбогдол болон жирэмслэлтэй хамгаалах богино хугацааны арга. За миний тайлбарлах сэдв болохоор гэр бүлийн төлөвлөлтийн ач холбогдол зөв манай хол зүгээр жишээ гаргаад дараа нь тайлбарлсан байгаа. Зөв хамтрагчид болон санхүүгийн асуудалгүй байдал, эрүүл саруул хүүхэд цус ойртолтоос сэргийлэх, үр хөндлөлтөөс сэргийлэн бэлгийн амьдралын эрүүл аюулгүй байдал. Гэр бүлээ сайн төлөвснөр үр хөндлөлт өнжрөхгүй тул эрүүл мэндийн газар болон цагдаагийн газар дэх ачаал эрс багасна. Энэхүү сургалтад хамрагдсан хүүхдүүд цаашид сургалтад явуулахад боловсрол шинжилх ухааны газар, эрүүл мэндийн газар, хүүхэд гэр бүлийн хөгжил хамгааллын газраас бүх талаараа туслан дэмжиж ажиллах юм а. Ингэснээр үетингийнхний дунд байгаа аливаа эрсдлийг бууруулах, мэдээлэл солилцох арга зүйг сайжруулахад чухал үүрэг гүйцэтгэх юм а.